Үндэсний үйлдвэрлэгч чиглэл компани 1990 онд чиглэл хоршоо нэртэйгээр гэр ахуйн цахилгаан хэрэгсэл, нийтийн хоолны тоног төхөөрөмжийн засвар, угсралтын үйл ажиллагаа явуулахаар 9 давхар байрны подволд байгуулагдаж байв. 2019 онд олон улсын ISO 9001, 2015 онд чанарын удирдлагын тогтолцоог жижиг дунд үйлдвэрлэгчдээс анхудаа амжилттай нэвтрүүлж, хөдөлмөрийн эрүүл мэнд, аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны олон улсын стандартыг хэрэгжүүлж, нэгдсэн менежментийн тогтолцоог үйл ажиллагаандаа нэвтрүүлсэн байдаг. 35 жилийн ой дээр чиглэл компани 3 үйлдвэр, 6 салбар дэлгүүр, 200-аад ажилтнтай болон өргөжөж 40 нэр төрлийн 220 гаруй хоол үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг дотооддоо үйлдвэрлэж байна. Өнөөдөр чиглэлчүүдийн бахархалтай өдөр байна. Мэдээгүй 35 жилийн түүхтэй гэр хон захаар нийтийн одоо тоног төхөөрөмж засварлахаар 9 давхар байрны подволд чиглэл хоршоо нэртэйгээр үйл ажиллагаа явуулчихсан хойш мэдээгүй 35 жилийн ардаа орчихжээ. Тэр үе чиглэл хоршоо үүсгэн байгууллагад явж явахад одоо банкны өндөр хүүтэй зээл, экспорт, бараа бүтээгдэхүүн борлогдохгүй байхад олон одоо бэлгшээлүүд байсан боловч бид одоо ямар ч байсан тэр олон бэлгшээлийг тууштай ууггүй зүтгэснээ үүссэн өнөөдөр ийхүү 35 жилийн түүхээр ардаа орсон амжилт бүтээл нь бас дүүрэн байгаа. Ийм он цагийн эхлэл ирээдүйн бас он цагуудын үргэлжлэл бас болж байна гэж ойлгож байна. Бид өөрсдөө үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнийг хотоодынхаа зах зээлд нийлүүлж байна. Тендерийн худалдаа маягтаар юу төр өөрийнхөө хэмжээ том худалдаа авах чигээр сургууль цэцгэлийн гадууны төхөөрөмж сүүлийн 8 жилүүд доктортой нийлүүлж байна. Энэ бол тендерийн хуулийг амжилттай хэрэгжүүлж ажиллаж байгаа. Баялаг бүтээгчдийн дуу хоолой болж ажиллаж тендер хуулийн ажлын хэсэгт амжилттай оролцсоор өнөөдөр бид хотоодынхаа үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг импортын бараатаа нэг дараа бацлагдахгүй, нэг одоо багцад өрсөлдөхгүй ийм хууль хэцүү орчин байгаа учраас бид бас тодорхой хэмжээний амжилттай ажиллаж байгаагийн нэг илэрл юм аа. Ингээд өнөөдөр хуран цугласан нийт ажиллаж байгаа албаа тэднийг өрөөлдөг. Болон дотоод хүрэлцэн ирсэн түншүүдтэй мөн одоо бидний бизнесийг тогтмол дэмжиж ирсэн 35 жилийн түүхийн хугацаанд биднийг дэмжиж ирсэн үе үеийн хэрэглэгч тав хүндээ баярын мөн төргөж баярлсан талхснаа бас илэрхийлэхэд таатай байна. Жилдээ 3-4 экспонд Оросын холбооны улс болон Турк бас хятад улсууд руу явж оролцдог. За салбарын хөгжил ямар хөө байгааг хардаг. Мөн бараа бүтээгдэхүүнээ судалж аль болох чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх, аль болох олон жилийн түүхтэй компани болон үйлдвэрүүдийг сонгон ажилладаг байгаа. За зөвлөгөө гангаар хийгдсэн бэлтгэлийн ширээнүүдийг үйлдвэрлэж байгаа. За энэ ширээнүүд маань маш эрэлт хэрэгцээтэй, хүмүүс маш худалдаа авдаг. За ширээгээ үйлдвэрлэж эхэлснээс хойш манай компаниар бүгд найрамд хятад ард улсын нэг ширхэг ширээ худалдаалагдахаа болцсон. Энэ биднэрт одоо манай монголчууд бас үндэсний үйлдвэрлэлд дэмжиж байгааг харуулдаг. Дээр нь манай худалдааны зөвлөгөөд хүн үнэхээр бэлтгэлийн ширээ асуухад юмбад манай Монголд үйлдвэрлэж байгаа манай бүтээгдэхүүн илүү сайн бид нар өөрсдөө одоо баталгаат хугацаа гаргаж өгнө. Тэгээ чанар стандарт нийцсэн. Дээр нь одоо Монголдо үйлдвэрлсэн гэсэн хаяг шошиг бүх юм байдаг болохоор манай худалдааны зөвлөгөөч гэсэн борлуулахад маш таатай нүр бардан байдаг. 2020 оноос бид нэр одоо сүүлийн үеийн дэвшилтэй технологи, лазер машин, CNC машин гэдэг олон төрлийн тийм дэвшилтэй технологиудыг ажилт Монгол улстай үйлдвэрлэл явуулж байна. Үүнийхээ хүчинд одоо бид нар нийтдээ 240 гаруй төрлийн бүтээгдэхүүнийг тогтмол үйлдвэрлэл явуулж байгаа. Чиглэл компани хорт авдрын их усүр болсон усны хурамцар савыг орлох цэвэрдэггүй ган сав, хоолны бэлтгэлийн ган ширээг үйлдвэрлэдэг. Тус компани дөрвөн бүтээгдэхүүн Евразийн эдийн засгийн холбооны тохирлын декларац авч Монголдо үйлдвэрлэж буй бүх тоног төхөөрөмжүүд нь стандарт хэмжээлзийн газрын тохирлын гэрчилгээ оюуны өмчөөр баталгаажсан байдаг. Ирээдүйд экспортын чиглэлээр ярьж байсан бүтээгдэхүүнээ гадаа зах зээлд гаргах нь бол цаг хугацааны асуудал гэж ингэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл бид бичиг баримтын үйлдэл буюу Евразийн холбооны жагсаалтанд бичигдсэн бараа нь бол гэрээгээр хадгалаад хийгдэх юм бол хэзээ ч одоо худалдаа гадаад худалдаа авах бэлэн байна. Ингээд ирэх юм бол бид одоо Монгол улсаас анх удаа техникийн бараа экспорт гаргах ийм бүртгэл болох боломжтой тийм он жилүүд бас
бодохгүй гэж бодож байна. За бараа бүтээгдэхүүний хувьд мэдээж чанарын сертификаттай. За ISO 9001 нэвтрүүлсэн компаниудыг сонгохыг хичээдэг. За хүнсэнд хүрэлцэхүйц бүтээгдэхүүн бид нар худалдаалдаг, үйлдвэрлэдэг болохоор хүнсний зориулалтын 304 болон 201 маркийн нэржүүдийг сонгож, ган төмрүүдийг сонгож бараа бүтээгдэхүүндээ хэрэгэлдэг болон худалдаалдаг байгаа. За Евразийн эдийн засгийн гэрчлэгээ буюу бидний 1-р олоннтойгоо 2-р олоннтойгоо 4 ширэмт нь за Казахстан, Испани орнуудад гарах боломжтой байдаг. За бид нар одоо за гадны зах зээл рүү за угсардаг ширээ, угаагуур за зэрэг бүтээгдэхүүнээр гаргахаар ажиллаж байна. Чиглэл компани түрүүс олгож байгаа хөнгөлөлттэй зээл төрийн бодлогыг үйл ажиллагаандаа нэвтрүүлэн ажил олгож, ажлын байр, инновац шингээсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж буй үндэсний үйлдвэрлэгч. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж, аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөн одоо өнөөдөр амжилттай өрнөд явж байгаа. Хүнсний хувьсгалд нийт 2577 аж ахуйн нэгж Монгол Улсын хэмжээнд төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд явж байгааг нэг нь чиглэл компани байгаа маа. Тийм ч учраас өнөөдөр үндэсний хөдөлгөөний хүрээнд 53 үйлдвэр ажилтнанд орсон байна. Энэ жил ихэд л одоо 44 ажлын байрыг цааш нэр бий болгожээ. Энэ дотор чиглэл компани нь 2 үйлдвэр ажилтнанд оруулсан амжилттайгаар орж ийн. Мөн дээр нь 100 гаруй 200 түмнийг ажлын байрыг хангасан амжилттайгаар энэхүү үндэсний хөдөлгөөн дотор бас томоохон байр суурийг эзлээ явж байна. Тус компани гадаад хамтын ажиллагааны хүрээнд Бүгд найрамдах Ард улс, Орос улбаны улс, холбооны Бүгд найрамдах Герман улс, Бүгд найрамдах Турк улс, Бүгд найрамдах Солонгос улсаас олон улсын стандартад нийцсэн хүнсний тоног төхөөрөмжүүдийг албан ёсны эрхтэйгээр дотоодын зах зээлд нийлүүлдэг. Тоног төхөөрөмж хөгжсөн улсуудаас туршлага судалж, ажилтнуудаа мэргэшүүлж хамтын ажиллагаагаа үргэлжлүүлсэн байна. Сүүлийн 20 оноос хойш тасралтгүй жил болгон Шандуунд руу ажилчдаа авч явж мэргэшүүлж байна. Одоо энэ нь яа гэхээр тухайн одоо тоног төхөөрөмж юм уу шинэ дэвшилтэд тоног төхөөрөмждөр ажиллах, ажилчдаа сургах, тоног төхөөрөмжийг ажилуулах гэх энэ үндсэн дээр ер нь бол манай үйлдвэрийн одоо бүтээмж чанар хийцэл айгүй сайжирж байгаа. Анх бумах манай хоёр бол 2008 оноос эхэлж танилцаад тэгээд одоо нааш цааш нь уршаа олон ч газар олон ч үйлдвэрлэл яваад тэгээд энэ номон заяагийн тогоо үйлдвэрлэн бүтээн гэдэг манай хоёрд бас олон жил явлаа. Тэгээд дараа би өөрөө 12 онд биеийн даагаад өөрөө дэлгүүр нээгээд өдий хүртэл ингээл ажиллаж байна. Би өөрөө бие даагаад дэлгүүр нээхдээ манай чиглэл компанийн захирал говьцөнд ах бас надад их тус нэмэр болж исэн. Тэгээд компанийн 35 жилийн ойн дээр бас бумаахта чиглэлийн хамт олондоо бас баяр мэндийг дэвшүүлж байна. Чиглэл компани хамт олонд 35 жилийн айн баярын мэндийг хүргье. Компани айн баярт өргөцсөндөө баяртай байна. Хамтран ажиллахад маш таатай шудраг хүмүүс байдаг. Монгол бол агуу төвтэй улс. Чиглэл компани агуу төвтэй улсын том компани. Бид олон жил хамтран ажиллахдаа баяртай болно. Чиглэл компани 35 жилийг бүтээлсэн ажилтнуудад талархал илэрхийлж, нийт ажилчдынхаа үндсэн цалин 5-аас 30% хүртэл нэмэгдүүлж, 4-өөс дээш жил ажилласан 47 ажилтан ахмад ажилтнуудаа мөрөн өргөжүүлэл, буцалтгүй тусламж, олон жил үр бүтээлтэй ажилласан 2 ажилтнаа 3 өрөө байрны урьдчилгаа 30%-аар шагнав. Мөн Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, хүнс бүтээн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны бүдаал, жуух бичгээр шилдэг ажилтнуудаа шагналаа. Би компанид ороод одоо 10 дахь жилдээ ажиллаж байна. Сая 2025 оны золголтын баяраар компани маань надад нэг өрөө байрны 30% урьдчилгаагаар шагналсан. Сая өнөөдөр 35 жилийн арга хэмжээндээр хүнс бүтээн аж ахуйн бас шилдэг ажилласан гэсэн шагналаа авч байна. Маш их баяртай байна. Өнөөдөр 35 жил ой болж байна. Тэгээ ой хүрээнд өнөөдөр ямар ч 3 өрөө байрын урьдчилгаа 30% шагналсандаа баяртай байна. Тэгээ миний хувьд бол чиглэл компани үйлдвэрлэлийн албаны дараа 3 үйлдвэрээр хариуцдаг. Нийт хамт олондоо ойн баярын мэнд төргий бүгдээрээ сайхан баярлаарай. Хөдөлмөрийн зөв чигийг чиглэл гэдэг нэрээр нүүсэн байгуулсан бомсон. Айцтай дараа нь өөрийнх нь одоо удирдлагандар мөн үйлдвэрийн хариуцсан үйлдвэрийн дараадаг. Тэгээд одоо Монголын сайхан шинээр санаачилсан Монгол конгресс ихээр захиалж байгаагүй тийм тоног төхөөрөмжийг бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн тэр их захиалгыг
сайхан залуучуудтайгаа хамтран ажиллаж байсан даа. Тэр болгонд одоогоор баярлан бахилж явдаг. Хэдийгээр одоо насны дэвтгүүр эдээд гарсан ч гэсэн одоо мөн өдрийн цөөнт огоорч гэсэн ажилдаа ирж гараа гэд одоо мөн ногоо нурын уулынхаа барилгын 7 дахь барилгатай одоо ажилласаар байна. Чиглэл компани 35 жилийнхоо тохиолдуулан нийгмийн хариуцлагын хүрээнд цөмөн архан дүүргийн тусгай хэрэгцээд 341-р цэцэрлэгийн гал тогоонд 46 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг суйрлуулж үйл ажиллагаа явуулж хүүхдүүдэд хүлээн авах нөхцөлийг бүрдүүлснээр тус компани ойн баярын өдөр цэцэрлэг нээлттэй хийсэн юм. За нийгмийн хариуцлагын хүрээнд чиглэл компани 2015 онд эхнэлхээс хүүхдийн эмнэлэгт 25 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг хандуулж ирсэн. За бид нар 30 жилээрээ ковид цар тахалтай үед за студ буюу за студийн галтгоонд 30 сая төгрөгийн тоног төхөөрөмж за хоол зовлог машины өгчсэн бол за энэ жил бид сонгон орхон дүүргийн 341-р цэцэрлэг буюу за Монгол улсад анх удаа тусгай хэрэгцээ хүүхдүүдэд за баригдсан 7 тэрбум хөрөнгө оруулалтын цэцэрлэг маань галтгоогүй учраас за нэгт боломжгүй байсан бол за манай компаниас 46 сая төгрөгийн тоног төхөөрөмж хандивлаад за одоогоор за 100 гаруй за тусгай хэрэгцээд хүчин бэрхшээлтэй хүүхдүүд болон 50 гаруй ингийн хүүхдүүдийг за энэ хүү цэцэрлэг маань за хэв үйл ажиллагаагаа явуулж байна. За өнөөдөр буюу шөнийн 8-ны өдөр за энэ хүү цэцэрлэг манаас нээлттэй хийсэн байгаа. Хүчин бэрхшээлтэй иргэдэг бол дэмжиж ажилладаг. За манайд хүчин бэрхшээлтэй 15 гаруй ажилчид ажиллаж байна. За манайх мөн хорих буюу шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар 421-р ангийн за 30 гаруй хүмүүжигч нарыг ажилуулдаг. За одоо хүмүүжигч нараас маань суулгадаад за 3 ажилтан манай үйлдвэрт бас ажиллаж байна. Сүүлийн бид нар 4 жилийн хугацаанд нийгмийн хариуцлагын үзлээнд ажилдаа зориулсан 491 сая төгрөгийн за бүсэлгүүд тусламжийг олгосон байна. Үндэсний үйлдвэрлэгч чиглэл компани нь Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас жилбэр зохион байгуулдаг. Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжилд бодиттой хувь нэмрээ оруулж буй оны онцлог аж ахуйн нэгжүүдийг шалгаруулдаг энтерпренер шагнал гардуулах ёслолын үйл ажиллагаанаас шилдэг жижиг дунд үйлдвэрлэгч энтерпренер 2019, хөнгө үйлдвэрлэлийн салбарын энтерпренер 2022, 2023 онд хөдөлмөр нийгэм хамгааллын яамнаас хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй оны шилдэг ажил олгогч байгууллагаар шалгарч шагнагдан салбартаа төвчээлэн ажиллаж байна.